Манай баг бол миний зэвсэг. Байлаа шүү дээ. Наа Батцгийн төвд за тэгээд Хурд толгоо хүүч. Жохо илүү хөхтэй. Намайг Тэмүүл гэдэг ер нь хүмүүс зээ гэж дууддаг болохоор хоч маань зээ яхаа. наа Батцгийн төвлөр гэдэг. Тэгээ манай багийнх наа солгоо төвлөр гэж дууддаг. Хоч байхгүй. Хүрвдэр жавхтай баярцсан гэл. Хочгийн бэлгүүн гэдэг хоч моч гэдэг юм байхгүй. Тамир Тэгээ хоч Ирак. Эрдэнэт гэдэг хоч байхгүй. Наа их эрдэн гэдэг жогл гэдэг байсан юм да. Сайхан жаргалын үлцээлүү гэдэг наа манай багийнхан зөвгий гэж дууддаг. Антогийн ганц гэдэг. Манай найз намайг Саша гэж дууддаг байгаа. Сониуч, цэвэрч, ухаалаг гэж бодож байна. Хүчтэй, тууштай, жавхаатай. За энгийн аав ээжийн хайртай хөө тэгээд бусдыг хайрладаг юм байна. Эрч хүчтэй, дайчин, хөдөлмөрч. Хүсэл тэмүүл дайчин хөдөлмөрч. Хүчтэй, зоригтой. Жохо илүү хөхтэй. Хурд толгоо хүүч. Хөгжилтэй, хатуужилтай ухаалаг гэж байна. Сэтгэл хөдлөл багтай, тайван, догшин. Ер нь хүчил хийж хүчний тоглолт гэж бодож байна. Миний би өөрөө шүү дээ. Миний зэвсэг бол манай багийнхаа баг хамтаасан. Гүйлчтэй. Биний биш шүү дээ. Итгэл өөртөө итгэл багийнхантай Хүчтэй би. Гол энэ ассист өгн хамгаалan багт хэрэгтэй тоглож юм болов гэж боддог. Тэр нь хамгийн хойно тоглодог болохоор энэ хаалга хоороо манах багтаа айл болох хожлын хаалтуудыг хийхийг боддог доо. Тарих юм уу? Потенциал. Ер нь дотроо өөртөө ер нь чиж чаднаа, хичээгээрэй л гэж хэлдэг. 50 байл гэдэг тийм. За яг хэлэхээс илүү би яг өөрийнхөө хийсэн багийнхаа хийсэн бэлтгэл болон бэлтгэлтэй л ер нь итгэдэг дээ. Тэгэл тэрнийхээ хүчээр л гарцсан байдаг та. Энэ хамгаалагч хүний гаргачихгүй юм гэсэн айдал хамгаалдаг. Тэр нь хаалганда гол олдоход бол маш сайн хамгаалах хичээдэг дээ. Өөр чи чаднаа л гэж ярьдаг. Би биш чи чаднаа. Өөртөө челленж тавьж ер нь өөрийгөө ялах мотивацтай даа ер нь. Өөрийгөө зөв илүү тайван байх гэж чийдэг. Яг өөрийнхөө гаргасан тоглолтыг гаргаж багийнхныгаа илүү сайн зөвхөн басуудаар хангаж өгөх гэж чийдэг байгаа. Тэгэл ер нь хичээл сургууль ер нь сурахгүй тэгэл ер нь яг хөлбөмбө тоглоод явж болохоор тэр л золиос олж авах та. Ар гэртээ цаг зарцуулах нь бага болчихдог л та. Тий. Өдөр болгон бэлтгэл сургуультай олцгоор ар гэрийнхэнтэй цагаа зарцуулж чадахгүй тийм л байдаг та. Өдөөсөх юм бол гэр бүлтэйгээ өнгөрүүлэх байсан тэр цаг хугацаа юм уу? Гэр бүл шүү дээ. Гэр бүлээ золиослол ирж байгаа шүү дээ. Эхнэр хөхтэй үлдээгээл тэ. Миний хийдэг байсан зүйлүүд бүгд байхгүй болсон. Зөвхөн одоо хөл бөмбөлийн Одоо яг цаг хугацаагаар үн цэнтэй өнгөрөөд яг зориулсан яг цаг хугацаанд тодорхой зорилготой үргэлжлэх хийж байна. Маш их гэр бүлтэй зарцуулж болох байсан цаг хугацааг энэ спортод зориулсан. Тэрнийх үр шимийг хүртсэн гэж бодож байна. Ер нь өглөөс ахвал ер нь өөрийгөө гэхдээ өглөөс л тэгэл өсгийзгээ янзлал тэгэл гараал кофе эднэр авч уугаал тиймэрхүү л. Тэгээ их амраал өөрийгөө сайн амраад ил да. Тэгэл хувцснараа бэлдээл хувцсалах өрөөнд ороод ирэнгөө би амар сандардаг. Тэгэл өөрийгөө тайван байлгах гэж хичээдэг тий. Тэгээ талбай дээр гараад ирэхээр гоё л тэрт. яг нарийн ярил нэлээд их зүйл байгаа. Тэгээ ер нь бид нар бол тоглолтын өдөр болгондоо багийнхаа клуб хаус дээр байрлаад тэгээд эндээ өнөрөө хоолоо идээд тэгээд цаашаа талбай руу явдаг та. Илүү дайчин, илүү хорд хүчтэй байх. Мэдээж багтаа тусласан сайн хаалтууд болоо. Багтаа урам зориг өгсөн үгнүүд Сэтгэл зүгэл их бэлддэг те. Хамгийн дөрөнд одоо хаалгаа хуурай манах,
багтаа хамгийн ашигтай зүйлийг хийхийг боддог доо. Ер нь нөө дуртай болохоор ер нь авсан. Тэгээ өмнө бас гой тамирч зүүж ирсэн болохоор авсан тий. Миний ангардад орж ирснээс хойш авъя гэсэн номер байхгүйсэн л та. Тэгээд 12 номер гоё харагдаад байх юм авчихсан. Би 17 номерыг зүүж тоглолт л та. Тэр маань А бит 2-ын төрсөн өдрийн байхгүй. Ямар нэгэн учир байхгүй. Тэгээд зүгээр 28-тай. Тэгээд За яг анх дээдлэгт орж ирэхдээ л энэ яг 16 гэдэг номерыг яг авч ирсэн. Тэрээс энэ солихыг ер нь бол ямсдаггүй. Байнга л ер нь хаач бас ер нь 16 номер. Энийг бол гат авах гэсэн. одоо гоё сонсогдтыг. Тэгээд бас байхгүй. Нэг байхгүй. Дугаар дээр нэг шалтгаан байхгүй байна. 2009 онд Дулангүй тоглож эхэлж байхад 11 номертой тоглож ирсэн. Тэрнээс хойш энэ их цаг хугацааг 11 номертой өнгөрөөсөн. Тэгээд одоо манай аав болон дүүнэр бүгд 11 номер өмсдөг байгаа. Бидний өөрөөс дэмжээрээ та бүхний итгэлийг нэр алдахгүй л хичээл та. Багтаа өөрийнхөө чадах чи нэгээрээ хөв нэмэр оруулнаа. Бид эдгээр өргөж дэмжсээр байгаараа. Бид та эдгээр хэлтгийг алдахгүй удам хичээх болно. Илүү олоолаа. Бид дэмжсгээрээ. Удахгүй бол зэ. Өөрийнхөө бүх хичээл дайцлана. Алсагалыг авчрахыг боддог доо. Дахин аваргын төлөө өрсөлдөж байгаа. Болохоор бүх тоглолтыг ялгасалгүй үзэж дургатаараа дэмжиж байгаарай гэж хэлье. Орой тохиолдсон зүйл гэвэл өхөнтэй болж байгаа. Амар гоё баяртай байгаа. Би харин ингээ мэдрэл бодож тийм үү? Мэдээч гэр бүл аав ээж тэ найз охиндоо дүүтэйгээ би найз охтойтой За 13 гээд ерөнхийдөө бас миний дугаар бол хөгжилтэй байдал юм. Юу гэж хэлмээр бай дугаарын нэрээ? Та хэд нь бидийгээ байнга дэмжсээр байгаарай. Бид та нарынхаа хэллэг яа. Тэгэхээр нэг очиж